Амралтын өдрийн мэндийг хүргэе үзэгчдэд цаг хөтөлбөр эх оронд болоод олон улсад өртнөж байгаа үйл явдлын мэдээлэлээс хүрэхэд бэлэн боллоо. Хөтөлбөрийнхөө ихэнд шинээр мэндэлсэн иргэдийнхээ тоог хүргэдэг уламжлалтай өнөөдөр Монгол эх оронд байна 65 хүү 72 охин мэдлэлээ. Бисгийн өрстөд хорвогийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөө Монголын өрс маш олон болтугай. Баримт олон талт их сурвалжид тулгуурлан бэлтгэдэг мэдээллийн цаг хөтөлбөрт багтсан онцлог мэдээллийн товчоос дуулгая. Монгол Улсын Ерөнхийлөгч Ухнаагийн хүрэлцэх хөгжиж буй орнуудын 77-гийн бүлгийн дээд түвшний уулзалтын ерөнхий санал шүмжлэлт үг хэллээ. Уур амьсгалын өөрчлөлтөөс үүдсэн гамшигын давтамж нэмэгдсээр байгааг улс орнууд анхаарах цаг нь болсон. Даршилсан нөөшлсөн давс ихтэй хүнс хотуудны хор тавдар үүсгэдэг. Ахын гал төмөр ослоос үржилэн сэргийлэх эрсдэлгүй Улаанбаатар нөлөөллөйн эхэллээ. Бүх насныханд зориулсан 250 гаруй номыг дуртай газраа үн төлбөргүй сонсож болох цахин номынсан. Бүгд найрамдах Куб улсын хаван нот хуучны автомашинуудаар гудамж талбайгаа чимдэг. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүйг хүлээн авч үзнэ үү. Эхлээд дотоод мэдээ өргөнө. Мэдээ эхэлж байна. Монгол Улсын Ерөнхийлөгч Ухнаагийн хүрэлцэх бүгд найрамдах Куб улсын ерөнхийлөгч уриалгаар хаваа нотноо олж байгаа хөгжиж буй орнуудын 77-гийн бүлгийн дээд түвшний уулзалтад оролцож байна. За энэ удаагийн дээд түвшний уулзалтад дэлхийн 100 гаруй улсын төлөөлөгч тэр дундаа олон 10 орны төр засгийн тэргүүн, дэд тэргүүн оролцож байгаа юм. Монгол Улсын Ерөнхийлөгч хөгжиж буй орнуудын 77-гийн бүлгийн өнөөг хөгжлийн сорилтууд, шинжлэх ухаан, технологи, инновацийн үүрэг сэдэвт дээд түвшний уулзалтын ерөнхий санал шүүмж Монгол улсын байр суурийг илэрхийлж үндэсний төвшөнд хэрэгжүүлж буй бодлого үйл ажиллагаагаа танилцсан боллоо. Ерөнхийлөгч ойрын 10 жил шинжлэх ухаан, технологи, инновацийн шин сэргэлтийн он жилүүд байх болно гэлээ. Орой мэдрэгийн үзэгчдэд ТВ телевизийн сурвалж тухай Кубын нийслэл Хавана хотоос таа хүнд нэмчилж байна. За тэгэхээр өнөөдөр Кубын нийслэл Хавана хотод за нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн одоо орнуудаас хамгийн том бүлэг буюу 134 орныг игнэндээ нэгтгэсэн за хөгжиж буй орнуудын одоо 77-р бүлгийн дээд хэмжээний одоо уулзалт эхэллээ. Тэгэхээр энэ удаагийн уулзалтанд бас маш олон улс орны тэргүүнэр хүлцээсэн байна. Тухайлбал нэгдсэн үндэсний байгууллагын одоо ерөнхий нарийн бичгийн дарга Антони Гутерреш, за бүгд найрамдах Хятад улсын коммунист намын хяна шалах газрын дарга, улс төрийн тавчааны байнгын гишүүн, за мөн Палестины ерөнхийлөгч Махмуд Аббас, за Венесуэлийн ерөнхийлөгч Мадура зэрэг улс төрийн одоо өндөр албан шалтнууд хүрэлцэн ирсэн байна. Тэгэхээр энэ хөгжиж буй орнуудын одоо 77-р бүлгийн энэ хурал бол Нүүбийн одоо гишүүн 193 орноос 134 орн нэгдсэн хамгийн одоо том нэгдэл гэж хэлдэг. Тэгэхээр Монгол Улсын ерөнхийлөгч энэ удаагийн одоо хуралд өөрийн биеэр хүрэлцэн ирж оролцож байгаа. Тэгээд түүнийг бол Куб улсын ерөнхийлөгчтэй өөрийн биеэр ухтаа авч, халуун татнаар ухтаа авч бас оролцож байна. Гэхдээ Монгол Улсын ерөнхийлөгч одоо яг одоо бол хөгжиж буй орнуудын дээд хэмжээний уулзалтанд Монгол Улсын ерөнхийлөгч Ухнаагийн хүрэлцэх бас үг хэлж байна. Presidente del Estado de Mongolia. Хөгжлийн улсруулсан шинжлэх ухаан, технологи, инновацийн асуудлыг хилцэж буй энэ хүү дээд түвшний уулзалтыг Нарлаг сайхан Хавана хотноо амжилттай зохион байгуулж байгаад баяр хүргэж уулзалтын үйл ажиллагаанд өндөр амжилт хүсэж байна. Эрхэм хүндэт хурлын дарга. Улс үндэстнүүд бид үндэс үхс, арьс өнг, нас хүйс, шашин шүтлэг, соёлын ялгаанаас үл хамааран эх дэлхийд бүгд эрх тэгш амар амгалан амьдрах учиртай юм а. Гэвч бидний төвшүүлсэн хөгжлөөс хэнийг ч үл орхигдуулах зарчим өнөөх хүртэл бүрэн биелэл олж чадлагүй. Улс орнуудын хөгжлийн төвшин, хүмүүсийн амьдрах орчин, нөхцөл байдал харилцан адилгүй хэвээр байна. Сүүлийн жилүүдэд дэлхийн нийтийг хамарсан тэр дундаа хөгжиж буй улс орнуудад илүү хүндээр тусч байгаа цар тахал, уур амьсгалын өөрчлөлт, геополитикийн зөрчил, санхүү болон өрийн асуудал, ядуурл, өсөлтөн зэрэг хөгжлийн хурдлыг сааруулсан сорилт бэрхшээлүүдийг хамтдаа даван туулахын тулд нэгдсэн үндэсний байгууллага дахь хамгийн том бүлэг болох 77-гийн бүлэг эв санаагаа улам нэгтгэн хамтын үйл ажиллагаа илүү эрчимжүүлэх явдал нэн чухал байна.
гэвч дэлхийн нийтийн ихтгэлцэл, өвнэгдэл, хөгжил дэвшлийн замын зурагт болсон тогтвортой хөгжлийн зорилтуудын хэрэгжих хугацааны тал нь өнгөрөөд байхад бидний дэвшүүлсэн тогтвортой хөгжлийн зорилтуудын хэрэгжилт 12% нь хангалттай, 50% нь сул, 30% нь хэрэгжээгүй талаар нэгдсэн үндэсний байгууллагын 2023 оны тайлан илтгэлд дурдсан байна. Энэхүү дэлхийн нийтийн хөгжил дэвшлийн замын зураглал болсон тогтвортой хөгжлийн зорилгуудын хэрэгжилтийг эрчимжүүлэх, улс үндэстнүүдийн тэгш байдлыг хангах, түүний дотор хөгжил бий орнуудын нийгэм эдийн засгийн хөгжлийг хурдасгах гол арга хэрэгслүүдийн нэг нь шинжлэх ухааны технологи инновацийг хөгжүүлэх явдал юм. Монгол улс алсын хараа 2050 урт хугацааны хөгжлийн бодлогыг баримтжуулахтай бичигтэй олон улсад өрсөлдөх чадвар бүхий үндэсний шинжлэх ухаан инновацийн тогтолцоог бэхжүүлэхээр тусгаж ойрын 10 жилийг шинжлэх ухаан, технологи, инновацийн шинэ сэргэлтийн он жилүүд байхаар төсөөлөн ажиллаж байна. Монгол улс сүүлийн жилүүдэд цахим шинжилтийг эрчимжүүлж, цахим хөгжлийн багцлуудыг батлан хэрэгжүүлж, төрийн үйлчлэгийг ялгуушуулан иргэд аж ахуйн нэгжийн үйл ажиллагааг дэмжих, авилах хүн цуртлыг бууруулах, мэдээллийн аюулгүй байдлыг хангах зорилгоор E-Mongolia системийг улс орон даяараа амжилттай нэвтрүүлсэн бөгөөд 2022 онд цахим хөгжил харилцан холбооны яамыг шинээр байгуулан цахим үндэстэн болохоор зорин ажиллаж байна. Мөн шинжилгээ ухаан технологийн салбарын дэд бүтцийг хөгжүүлэх, чадвархийг сайжруулах зорилгоор шинжилгээ ухааны хүрээлэнгүүдийн нэгдсэн цогцлын бүтээн байгуулалтын ажлыг эхлүүлж, шинжилгээ ухаан технологийн паркийг эрчимтэй хөгжүүлэхийг зорж байна. Цаашид Монгол улс тогтвортой хөгжлийн зорилтуудыг хангахан хэрэгжүүлэхэд чиглэсэн шинжилгээ ухаан технологийн дэвшлийг хуваалцах, инновацийг дэмжих, бүс нутгийн толгомжсон зорилтуудыг шийдвэрлэхэд чиглэгдсэн судалгаа шинжилгээ төслүүдийг амжилттай хэрэгжүүлэх зэрэгээр шинжилгээ ухаан технологийн салбарт бүдгийн гишүүн улсуудтай хамтран ажиллах сонирхолтой байна. Эрхэм хурлын дараа 70-аад гарцгүй хөгжил бий орнуудын хувьд шинжилгээ ухаан технологи инновац, түүний дотор мэдээлэл харилцаа холбооны технологийн хөгжил хэрэглэн дэлхийн зах зээлд нэвтрэх шин боломжуудыг нээхэд чухал үүрэгтэй юм. Улаанбаатар хотноо төвдөө 70-аад гарцгүй хөгжил бий орнуудын олон улсын судалгааны төв нь 70-аад гарцгүй улсуудын алсхандлын байдлын сул талуудыг бууруулж, уялдаа холбоог сайжруулах, ялангуяа худалдаа, тээвэр, транзит, харилцаа холбоо, гамшигын эрслийг бууруулах зэрэг ач холбогдол бүхий олон асуудлаар бодлогын судалгааг өндөр түвшинд хийж гүйцэтгэхийг онцлон тэмдэглэхийг бас хүсэж байна. Энэхүү судалгааны төвийн шугамар хөгжил бий орнууд, түүний дотор 70-аад гарцгүй хөгжил бий орнуудын хөгжлийг дэмжих судалгааны төслүүдийг өмнөдийн болон гурвалсан хамтын ажиллагааны хөтөлбөрөөр хамтран хэрэгжүүлэх нь тэдгээрийн үр өгөөж цар хүрээ ач холбогдлыг олон нэмэгдүүлнэ гэж үзэж байна. Эрхэм хурлын дарга их дэлхийн их тайван хүн төрөлхтний сайн сайхан улс орнуудын тогтвортой хөгжлийн төлөө шинжилгээ ухаан, технологи, инновацийн ололт амжилт зориулагдах учиртай юм. Нийтлэг боловч ялгаатай үүрэг хариуцлага хүлээх хөгжлийн албан ёсны тусламж болон уур амьсгалын санхүүжилтэд авсан үүрэг амлалтаа биелүүлэх, шинжилгээ ухаан, технологи, инновацийн төсөл хөтөлбөрт зарцуулах санхүүжилтийг нэмэгдүүлэх, дэвшилтэт технологийн хөгжиж буй улс орнуудын нөхцөл байдал тохируулан хөнгөлөлттэй уян хатан нөхцлөөр шилжүүлэх зэрэг боломж нөхцөлийг бүрдүүлэхэд хөгжингүй улс орнууд болон хөгжиж буй орнуудын харилцан ойлголцол хамтын ажиллагаа энэ чухал байна. Хөгжиж буй орнуудын бүлэг дуу хоолойгоо нэгтгэн ашиг сонирхлоо хамгаалах яриа хэлэлцээ хамтын ажиллагааг тууштай үргэлжлүүлж чадах бас умард ба өрөндийн орнуудын стратегийн түншлэл бэхжиж мэдлэг технологи, инновац, хуваалцах үйл явц үр дүнтэй эрчимтэй хэрэгжих нь дамжиггүй юм. Мөн Куб улсын эсрэг тавьсан эдийн засаг худалдаа санхүүгийн хоргийг цуслах шаардлагыг 77-гийн бүлэг тууштай тавих ёстой. Энэ бол Кубын ард түмний хөгжил дэвшилд туйлын чухал гэж үздэг юм. Мөн нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн даргын бидний нийтлэг зорилго илтгэлийн хүрээнд хилцэж буй Даян дэлхийн гэрээн бүх нийтийн нээлттэй ил тод аюулгүй цахим орчныг бий болгох чухал төлөвлөлт болно гэж бид үзэж байна. Хөгжлийн орнуудын 77-гийн бүлгийн
төр засгийн тэргүүн нарын дээд түвшний энэхүү уулзалтын үр дүн нь хөгжиж буй орнуудын хөгжлийг тэтгэх тогтвортой хөгжлийн 2030 хөтөлбөрийн хэрэгжилт төд шинжил ухаан, технологи, инновацийн гүйцэтгэлийг нэмэгдүүлэхэд чухал хөөр нэмэр оруулна гэж итгэж байна. Уулзалтын үйл ажиллагаанд өндөр амжилт хүсэж байна. Анхаарал хандуулсанд баярлалаа. За хөгжиж буй орнуудын 77-гийн бүлгийн дээд хэмжээний уулзалтанд Нэгдсэн Улсын байгууллагын тэргүүн Антони Гутерреш оролцож үг хэллээ. За түүний хэлсэн үг 7 улсын төвшөнд бас анхаарал татаж байгаа юм аа. За ядуурл өсвөл нэмэгдэж уурын амьсгалын өөрчлөлтөөс үүдсэн гамшигын давтамж нэмэгдсээр байна. Дүгнэлт нь маш тодорхой. Дэлхийн нийт хөгжиж буй орнуудын юм хүлээсэн үүрэг биелүүлж чадахгүй байна. За үүнийг өөрчлөхийн тулд үндэсний төвшөнд сайн засаглалыг бэхжүүлж, нөөцөө тэгш хуваарлаж, тогтвортой хөгжлийг нэн тэргүүнд авч үзэх нь чухал байна. За Куб улс энэ удаагийн дээд түвшний уулзалтаар шинжилх ухаан, технологи, инновацийн сэдвийг онцолж байна. За шинжилх ухаан, технологи, инновацийн салбарын ололт амжилт нь тогтвортой хөгжлийн зорилтуудыг хэрэгжүүлэх, эдийн засгийн хөгжлийг дэмжих, ядуурлыг бууруулах, тэгш хүртээмжтэй байдлыг нэмэгдүүлэх, за амжиргааны стандартыг сайжруулахад хамгийн чухал шийдэл гэж үзэж байгаа юм аа. Бүгд найрамдах Куб улсын Хавана хот 1950-1960 онд үйлдвэрлсэн хуучны автомашинаар гудамж талбайгаа чимдэгдэл харах сонирхолтой сурвалжлагыг за тус улсад ажиллаж байгаа манай сэтгүүлч Дорж Бат ирүүлсэнийг одоо үзэгч танд хүргэе. За Кубын нэг онцлог бол энэ 1950-60 оны үед Америк нэгдсэн улсад үйлдвэрлсэн юм. Хуучин загварын машинууд такси үйлчлэгэнд явдаг. Жуулчдад ялангуяа маш их үйлчлэг юм. Онцлогтой. Яг би одоо бол яг энэ такси суугаад Османы гээд одоо 15 жил яг энэ жуулчдад Кубчууд үйлчлж байгаа. Надаас нь таам одоо Куби одоо Хаванагийн төвөр явах гэж байна. Кубын бас онцлог гэвэл маш их онцлогтой. Яагаад гэвэл энэ бол одоо нэг Испаниудын колоничлал байсан. За ингээ 1959 онд одоо энд нэг өөрчлөлт явагдаад, нийгмийн өөрчлөлт явагдаад, ер нь бол одоо социалист хэлмээрээ үлдсэн. Тэгээд одоо Кубын бас нэг хамгийн онцлог юм бол одоо жуулчдыг татдаг юм бол энэ машинууд нь байж. Ингээд 1950-60 оны үед Америк нэгдсэн улсад үйлдвэрлсэн энэ машинууд одоо хотын төвөрөөх явдаг, жуулчдад явдаг, такси үйлчлэгэнд явдаг. Үүгээрээ бол одоо жуулчдыг маш их татдаг. Гой гой өнгийн өнгө загварын энэ одоо машинууд нь бол одоо хүртэл ингээд явж байгаа нь бол одоо хуучин нийгмийг ингэж санагдуулмаар бас их онцлогтой юм аа. Хавдар судлын эмнэлэгт өдөртөө 1-2 хүн хотоодны хор тавдрын мэс засалд ордог. Ингээд тооцоолж жилдээ 300 орчим хүн ийм залтаар хагалгаа хийлэгдэг гэсэн үг байна. Илэгний хор тавдрын араас жагсаж байгаа хотоод хоол боловсруулах замын хавдар нь удамшлын хүчин зүйлс гадна хүүхний хооллох дадал зуршилтай шууд холбоотой юм. Та өглөөдөө цайгаа уудаггүй гардаг бол хор тавдарт өрсөх эрсдлээ өөрөө үүсгэж байгаа гэсэн үг юм. Үүнээс гадна хотоодны хор тавдар нь даршилсан, давсалсан, утсан, цардуул ихтэй хоол хүнсний хэрэглээ өндрөөс шалтгаалan үүсэж байна. Учир нь хотоодны бактери нитратыг нитрит болгон хувиргаснаар хор тавдар үүсгэдэг байна. Харин шин жимс ногоо, С, Е витаминаар баялаг хоол хүнс хэрэглэдэг хүмүүс хор тавдарт өртөх нь харьцангуй бага байжээ. Сүүлийн жилүүдэд залуусын дунд түгээмэл оншлогдож 20-30-тэй залуус хор тавдарт өртөж байгаа нь хооллох хэв маягтай нь шууд холбоотой гинэ. Манай улсад илэгний хор тавдар хүн амын дунд 1-р байранд ирэмлэгдэг бол араас нь хотоодны хор тавдар орт юм а.
өглөө босоод яд цайгаа уудаггүй шүү дээ. Эн чинь л өөрөө ерөөсө хотод өвчлөх гол шалтгаан болчихдог. Бид нь дэшээ цайж гашуу өргөл яваал гэдэг хоол нэг удаа одоо нэг удаагийн хоолтын хэмжээнд хэтэрхий удаан хугацаанд үлсэж явж байгаа гэнт итгэж юм уу тийм. Энэ бүх зүйлүүд амьдралынхаа хэв маягт одоо байнга одоо тохиолддог болол тэрийг болох хэрэгтэй. Ер нь бид ирээдүйд хотодны орт авдрыг эрт үед нь оншилж за дээрэс нь эрт үед нь оншлохыг хайжгаар бид хөнөөл багтаа мэдцлүүдийг хийх. А дээрэс нь одоо тухайн эрхтнийг аль болох хадгалах буюу нэгэн доо тухайн эрхт хавдартай тохиол болгоныг тэр хотодыг нь бүтэн авахаас аль болох зайлсхийх шаарлалтаа болно л доо ирээдүйн ер нь бол ирээдүйд тэгэнт бол хамгийн түрүүнд бид эрт оншлох хэрэгтэй. Эрт оншилж чадах юм бол тухайн өвчт нь ядаж тухайн эрхтнийхээ одоо тодорхой хэмжээний хэсгийг нь тайруулах ч гэдэг юм уу. Эсвэл тодорхой хэмжээний амьдралын чанар нь тодорхой хэмжээнд уртсах ч гэдэг юм уу тийм. Өсөрхийлөх хөөс нь бид нар одоо талсан зогсож чадна гэсэн үг л тийм. Нийт оншлогдож байгаа өвчтнүүдийг хараадахад ерөнхийдөө дандаа хожуу үедээ илэрсэн бах юм уу? Одоо таны өдөрт ордог мэсцлийн тоо ер нь хэд байдаг? За яг миний гэх нь одоо ашиг тийм. Манай мэсслийн засаг ер нь бол нэг 10-12 эмчтэй. Энэ эмчнэр маань өдөрт 1-2 хотоодны орт авдрын хаалганд ордог. Тэгэхээр тэгэл бодъё л да тий. Жилдээ хэдэн удаагийн тохиолдолтой. Ер нь бол 2021 оноос 22 оны хооронд бол бид нэг жилийн хугацаанд бол нэг 950-60 орчим хотоодны орт авдрын шин тохиолдлыг илрүүлсэн байдаг. А тэрнийхээ бид нэг 450 орчим хотоодны орт авдрыг хавдртанд бид нэг хаглаа хийсэн гэсэн. А үлдсэн хаглаа хийж чадаагүй хүмүүс нь хитрхи хожуу үед онцлогдсон. А альсвал одоо гадны улсыг зорьсон ч гэдэг юм уу тийм тооны хүмүүс явж байгаа л та. А гэтэл бидний хаглаа хийсэн 420 болон тэр өвчтөд 420-оос нэг 50 орчим өвчтнүүдэд бол нэг 70-80 орчим хувьд. За яг тоог нь яг мартчихжээ. Гэтэл нэг 70-80 орчим хувьд бол дандаа хожуучт нь онцлогдсож байгаа. Хамгийн аюултай нь ходоодны хорт хавдар бараг шинж тэмдэг илэрхгүй явдгаараа хор учнартай. Өвдөх, цанхай, ходоод гэз зэвүүрэх шинж тэмдэг илэрхэд хожуу үедээ орсон байх нь илбэг байдаг. Тиймээс шалтгаангүй турах, ходоод гэзний замаас цус гарах, цус алдах, багтах, өдгөрөх шинж тэмдгүүдийг тоолгүй өнгөрч эсвэл андуурч болохгүй нэ. Тиймээс хувь хүнээс шууд шалтгаалдаг ходоодны хорт хавдарт өртөхгүй тулд өглөөний цайгаа ууж хөвших, удаан хугацаанд даршилсан, нөөвшилсэн, хагас боловсруулсан бүтээгдэхүүнээс татгалзаж байгальтай ойр буюу эко хэлбэрийн алдаагүй бүтээгдэхүүнийг хоол хүнсээрээ сонгож стресс, уур бухимдлаас ангид байхыг зөвлөж байна. Ээж аваад хүүхдүүдтэйгээ бэлгийн амьдралын талаар нээлттэй ярилцдаг. За эрүүл мэндийн хичээлэрч бэлгийн боловсролыг хангалттай олгож байх нь тэдний ирээдүйдээ хэрэгтэй гэж эмч зөвлөж байна. Учир нь нас бийт хүрсэнч эрэгтэйчүүд болон эмэгтэйчүүдийн эмнэлэгт хандхаас ичдэг. Хосууд хоорондоо нээлттэй байдаггүй. Нэгэндээ бурууга тоохох зэрэг сөрөг хандлага одоо ч байсаар юм. Манай монголчуудын хувьд бэлгийн боловсрол гэж юм ерөнхийдөө их дагуу тааруу байдаг. За энэ бол мэдээж нэг гэр бүлийн уламжлалт системтэй нэгдүгээр толботой. Яагаад гэвэл одоо эцэг эхчүүд хүүхдтэйгээ тэр болгон бэлгийн амьдралын талаар дэлгэрэнгүй ярьж чаддаггүй, ярилцаж чаддаггүй. За тийм учраас хүүхдүүд маань мэдээж тэднэрт мэдээлэл маш чухал байдаг. Тийм учраас бибинээсээ мэдээлэл авах, сошиалос мэдээлэл авах, ингээд буруу мэдээлэлүүд авчидаг. За түүнээс гадна нөгөө нэг яг хичээл дээр эрүүл мэндийн хичээл гэдэг юм маш цөөхөн цагаар ордог. За тэгээ яг тэнд бэлгийн ариун цэвэр, бэлгийн боловсрал гэдэг тухай ярих яриа маш цөөхөн байдаг учраас за энэ тал дээр ингээд анханасаа хүүхдүүд маань мэдээлэл маш муу байдгаас мэдэхэд холбоотой. Бас буруутгаад байж болохгүй. За ингээд яа гэхээр бэлгийн амьдрал ороод эхэлдэг. За өрөвсөл процессууд. За түүнээс гадна бэлгийн замын өвчнүүд гэдэг юм үс эхэлдэг өссөн үсээгөө. За мэдээж бэлгийн замын өвчин бол эрэгтэйч тэр эмэгтэйч тэр зөөр өгч байдаг. За энд ялангуяа гонорач гэдэг юм уу, цаг хүтэн тийм ээ, тэмбүүч гэдэг юм. Энэ бол илүү их шинж тэмдэгтэй өвчнүүд. За шинж тэмдэггүй өвчнүүд мөн байж байдаг. За одоо бактерийн халдварууд, микоплазмын халдварууд, уреплазмын халдварууд, ламидийн халдвар жишээлбэл шинж тэмдэггүй байж байдаг. Шинж тэмдэггүй гэдэг маань яг уу баг зэрэг шинж тэмдэг өвч болдог. За түүнийг эмэгтэйч тэр эрэгтэйч тэр тоохгүй өнгөрөгчдөг. Ингээд халдварыг архагшуулчихдаг. Дамжруулчихдаг. А ерөнхийдөө залуу насны 20-25 насны охтууд бол найз залуугаа тагуулад ирэх нь илбэг. А гэхдээ найз залуу маань ер нь бол нэлттэй ярилцдаггүй.
Би бас хоёулаа хамтдан суулгаж байгаа зөвлөгөө өгдөг л да. Ингээ бэлгийн ариун цэврийн зөвлөгөө, бэлгийн харьцааны үед бэлгийн хэрэгтэн гухаас эхлэх зөвлөгөө өгнө. Дотор хувцас гухаас эхлэх зөвлөгөө өгнө. Тэгэнгүүт тэр яг сонсож байгаа хүнд маань их энгийн санагддаг. Оо би цэвэрхэн шүтэ гэсэн байдлаар хүлээж авдаг ихэнх эрчүүд, залуучууд. За гэр бүлтэй эмэгтэйчүүд бол ер нь 100% ганцаараа ирнэ. Нөхрүүд бол за тэгээ хойн сонсоод л байж байгаа. Тэгээд ингээд нөхрөө шинжилгээ өгүүлээрэ гэдэг ихлээр за манай нөхөр ч үхгүй л хадаач гэдэг юм уу те. Яагаад гэвэл нөхөр бол за би өөр хүнтэй бэлгийн харьцаанд ороог учраас би зүгээр чил үргэссэн юм байгаа гэдэг хандлага дийлэнх байдаг. За түүнээс гадна маш бэлгийн боловсралтай мэдлэгтэй ирчүүд бас байна. Уцаар зөвлөгөө аван за ингээд миний ихнэр очиод үзүүлсэн юм аа. Ингээд би яах вэ гэдэг юм уу. Ийм ирчүүд байна. Энэ бол маш авааштай чанар. Зээн тэх хүүхдийн клиникийн 10 жилийн ой тохиож байна. Боловсон хүчнийхээ 50 гаруй хувийг гадаадын нэр хүндтэй ихтэйдээ сургуулиудад мэрэгжил эзэмсэн хүүхдийн эмчнээс бүрдүүлсэн энэ эмнэлгийн хамт олон ойн арга хэмжээнийхээ хүрээнд нийслэлийн 9 дүргийн өрх эрүүл мэндийн төвийн 400 гаруй эмчнэрт 5 хүртэлх насны хүүхдэд үзүүлэх анхан шатны тусламжийг сайжруулахын сэдэвт сургалт семинарыг орлоо. Энэ сургалтаар Ниран шарлалтын оншилгоо, эмчилгээний эмнэлзүйн завар, Ниран гидс дүүрэх шалтгаан, ханиад томуу хатгалгаа, ханиад намдаах эмийн хэрэглээ, хүчил төрөгч цусан хангамж дутлын тархины эмгэгшил, өрхийн эрүүл мэндийн төвд хүүхдийн хөгжлийн хоцрогдлыг эртилрүүлэх Ниран колик, ялган оншилгоо, үжиг суулгалтын менежмент, пробиотикийн хэрэглээ, шээсний замын халдвар, хүүхэд орондоо шээх шалтгаан нөхцөл зэрэг сэдвийн хүрээнд эмч мэрэгжилтнүүд санал солилцож, нарийн мэрэгжлийн эмч нараас туршлага хуримтлуулж байна. За ер нь бол хүүхдийн хөвчлөл гэдэг маань ихэнх тохиолдолд анхан шатны буюу өрхийн эрүүл мэндийн төвийн эмчнэр болон за хүүхдийн эмчнэрийн хувьд бол анхан шатны хүрээнд одоо эмийн эмчилгээгээр одоо ихвчлэн одоо засар хэмцлэгдэх боломжтой өвчнүүд үүдэг. Олон улсад болохоор айл болох өрхийн эрүүл мэндийн төвд нөгөө хүүхдийг эмнэлэг төвтүүлэхгүйгээр мөн гуравдагч лавлаа шатлын эмнэлгүүдэд ачаалт үүсгэхгүйгээр айл болох нөгөө эмчилгээ үйлчилгээг нь авахын тулд өрхийн эрүүл мэндийн төвийн эмчнэрээ чадварчулдаг. Тэгэхээр энэхүү сургалтын маань хүрээнд тодорхой хэмжээгээр бас өрхийн эрүүл мэндийн эмчнэр маань одоо хүүхдэд энэ зохион тохиолдох хүчин эмгийн талаар мэдлэг мэдээлэл нь илүү сайжрах болов бас одоо ажилд нь илүү төстэй болох болов гэж найдаж байна. Улсын хэмжээнд 512 өрхийн эмнэлэг бий. Эдгээр эмнэлгийн эмч мэрэгжилтнүүд тогтмол сургалт семинарт хамрагдаж мэдлэг ур чадвараа дээшлүүлдэг. Зинт клиник Монголын өрхийн ангаах ухааны мэрэгжилтнүүдийн холбоотой хамтарсан энэ удаагийн сургалтад нийслэлийн 400 гаруй өрхийн эмчнэр хамрагдлаа. Одоо залуу эмчнэр бол жилдээ нэг 6 багц цаг авах ёстой. А тэрийг нь бол одоо 4 улирал 1.5 1.5-аар багцаагийн сургалтыг явуулдаг. За энэ сургалт бол маш одоо сонирхолтой. Эдний зин тэмдлийн хүмүүс бол маш олон чадварлаг одоо гадаа дотоод төгссөн эмчнэртэй. За тэрүүгээрээ дамжуулаад өрхийн эмнэлэг 5 хүртэлх насны хүүхдэд яг юу тохиолдоод байгааг ямар одоо сэдвэр уншихаа гэдэг өрхийн эмчнэрээ санал аваад энэ сургалтыг явуулж байгаа. Тэг нэг талаараа нөгөө талаараа бол яг одоо бол яг хүүхдийн өвчлөлийн одоо ид хэсэх юм хандлагатай үед өрхийн эмчнэрээ бас яг 5 хүртэлх насны хүүхдийн өвчлөлийн менежментэр сургаж байгаа та бас нэлээд талархаж байна. Хүүхдэд зонглон тохиолдох өвчлөлүүд болон эрүүл хүүхдийн өсөлт хөгжилт гэсэн хоёр үндсэн хэсгээс бүрдэх кредит олгох сургалтыг Зинт клиникийн хамт олон хоёр өдрийн турш зохион байгуулна. Монголын болон дэлхийн сонгодог уран зохиолууд хүүхдийн ном үлгэр төрөлбөрийн мэрэгжлийн хичээл ингээд бүх салбар чиглэлийн 250 гаруй ном зохиолуудыг цахимаар сонсох боломжтой боллоо. Хөдөлмөрийн зах зээлийн хамгийн том цахим бирж Зэнга АМ-ийн хамт олон нийгэмд чиглэсэн олон бүтээлч ажил хийж байгаагийн нэг нь Зэнга аудио номын сан юм. За гар утсан дээр ганцхан аппликейшн татаад сонсож болох цахим номын сан үндэсний номын баяр дээр хамгийн сонирхолтой өвөрмөц номуудын нэг байлаа. Монголчууд сүүлийн жилүүдэд бараг ном уншихаа больсон гэхэд хэлсдэггүй. Бүх нийтийн уншиж мэдэх сонирхол, номын соёл, ном унших дадал зуршлыг сэргээх зорилгоор номын баярыг тогтмол зохион байгуулдаг сайн уламжлалт тогтсон. Хэдийгээр номын баяр жилд 2 удаа орон даяар өргөн дэлгэр зохион байгуулагдаж байгаа ч монголчууд дэлхийн бусад улс үндэстнүүдтэй харьцуулахад ном унших дадал жилд хөвлөгдөж байгаа ном тохимлынхоо хэмжээгээрч харьцангуй доогуурт орж байна. Гэвч замын төгжрэл гадаад орчны олон хүчин зүйлээс шалтгаалan ном унших завгүй яваа бүх насныхан зориулсан хаанч хизээч сонсож болох цахим номын сан буюу сонсдог номын платформыг Зангиа Амины хамт олон гаргаад нэг жилийн хугацаа өнгөрчээ. 250 гаруй ном, аудио ном, дэлхийн сонгодог уран зохиол, Монголын сонгодог уран зохиол, хичээлүүд, хүүхдийн үлгэрүүд
гихмит ингээд үнгүү байшулсан байгаа. Яагаад үнгүү байшулж гинвэ гэхэлэр зэрэг бид нар одоо энэ оюуны энэ асрын хоцрогдол, мэдлийн асрын хоцрогдлыг ашиг олох боломж гэж юу гэсэн хардгүй. А эсэргээрээ бид нар энэ их мэдээлэл мэдлийг ард түмэндээ аль болох хурдан шуурхай түгээх нь одоо манай улс үндэсний хувьд хамгийн чухал юм шүү гэж одоо харж байгаа юм. Зангийн аудио цахим номын сангийн уншигч болохыг хүсвэл утсан дээрээ зангийн амийн аппликейшнийг татгатал хангалттай. Ингээд өөрийн бүртгэлээ үүсгэж дуртай номоо үн төлбөргүйгээр дуртай газраа хүссэн цагтаа сонсох боломжтой болох юм. Зангийн аудио платформын хамт олон төв талбад ирэх номын баярын асар зочилсон бүх хүмүүст номын сангаа танилцуулж байна. Яг ном уншихаар яг тухайн хиллэгийг ингээд сайн ойлгохгүй байх үе бас байгаа. А харин сонсохоор яг тухайн хүний ярьж байгаа өнг аяст үгийг хэлж байгаа байдлаас нь яг аа тийм тухайн үгийг мэдгэвгүй ч гэсэн аа ер нь нэг иймэрхүү утгатай үг юм байна да гэд нэг ойлгож авч чадчихна. А тэгээд энэ ном сонсохноос хамаагүй ном уншихаас илүү цагийг бас хэмнэн гэж бодож байна. Тухайн яг хичээлдээ явж байгаа, ажилдаа явж байгаа, эсвэл даалгавраа хийж байхдаа ч юм уу сонсоод үзэхэд бас хамаагүй толгойд чинь яг сайн орд юм гэн байна гэж боллоо. Зангиагийн хамт олон даваа гаргийг дуустал үргэлжлэх номын баярт ирсэн бүх хүнд 100,000 төгрөгийн хямдралын эрх бэлгэлж байна. Аппликейшнээ татаж аваад эндээс өгсөн QR кодыг уншуулснаар та зарим төлбөртэй номноос хөнгөлөлтөө өнөр худалдан авч сонсох эрхтэй болох юм. Байгууллагад ердөө ганцхан жилийн дотор Солонгосын топ 100 аж ахуй нэгжинэг болсон эрүүл мэнд гоо сайхны бүтээгдэхүүн үйлдвэрлэгч Incutian брэнд Монголд албан ёсны нээлтийг хийлээ. 100% органик байгалийн гаралтай бүтээгдэхүүнийг хэрэглэж, за эрүүлчгээс гадна нэмэлт орлоготой болох боломжийг олгодгороо Incutian брэнд хэрэглэгч үйлчлүүлэгчдийнхээ талархлыг хүлээж өдөр бүр цар хүрээгээ тэлсэр гоё. Incutian компанийн үйлдвэрлэдэг сүүн шингэн, тоник, нүүрний маск зэрэг гоо сайхны бүтээгдэхүүнүүд мөн хүнсний нэмэлт бүтээгдэхүүнүүд нь таныг дотроосоо ч гаднаасоо ч эрүүлжиж гэрэлтсэн сайхан болоход тусалдаг хамгийн баталгаатай бүтээгдэхүүн гэдгийг тус компанийн ерөнхий захирал Пак Жинхи хэлж байна. Манай компани байгуулагдаад ердөө 18 сарын хугацаа өнгөрч байгаа ч бид Казахстаны зах зээлд хэдийн танигдсан. Өнөөдөр Монголд ийхүү албан ёсны салбараа нээж байна. Бид маш богино хугацаанд амжилтанд хүрсэн шалтгаан нь ердөө л чанарын баталгаа. Бидэнтэй хамтран ажиллахыг хүссэн хэн бүхэнд манай компанийн үүд хаалга нээлттэй. Бүтээгдэхүүний чанарыг амлахаас гадна маркетинг сурталчилгаа гэх мэт манай бүтээгдэхүүнийг хэрэглэнгээ бусадтай хуваалцаж амжилтанд хүрэх хүсэлтэй хүмүүст шаардлагатай бүх зүйлийг нь аль хэдийн бэлдэж өгснөөрөө давуу талтай. Incutian-ы хүнсний нэмэлт бүтээгдэхүүнүүд Солонгосын биомолекулын төвийн 12 жилийн судалгааны үр дүнд үйлдвэрлэгдсэн бол гоо сайхны бүтээгдэхүүнүүд 20 жилийн туршилтаар бий болсон юм. Ийм их шалгуур сорилтыг давсан манай бүтээгдэхүүнүүдийн үйлчилгээ үнэхээр үгээр хэлхийн аргагүй учраас би улам хөөрхөн, улам эрүүл болсон. Энэ үр дүнгээ бусадтай хуваалцахыг хүссэн учраас энэ компанитай хамтран ажиллаж эхэлсэн юм. Өмнө нь би зүгээр л гэрийн эзэгтэй хүүхдийн ээж байсан бол өнөөдөр энэ компанийн топ лидер цолонд хүрч их хэмжээний орлоготой болсон. Та бүхнийг бидэнтэй хамтарч ажиллахыг урьж байна. Incutian-ы хүнсний нэмэлт бүтээгдэхүүнүүд өрөвсөл намдаа нь дархлаа дэмжин хорт хавдрын тархалтыг удаашруулна. Монголчуудын дунд түгээмэл байдаг илэгний өвчлөлдөж гой сайн нөлөөтэй. Манай бүтээгдэхүүнийг хэрэглэж илүү хөөрхөн, илүү эрүүл, илүү орлоготой болох боломж хүн бүхэнд нээлттэй. Incutian Mongolia цахим хуудасаар тус компанийн талаар илүү дэлгэрэнгүй мэдээлэл авах боломжтой. Галалгааны үйлрэл эхэлж байна. Ахын гал төмөр угарын хийн хордлого ахын ослоос сэргийлэхээр онцгой хуулийн газар нөлөөллийн аян эхлүүллээ. Сууц өмчлөгчдийн холбоо, хороодын засаг дарга, за хэсгийн хороодын ахлагч нартай хамтран 40 хоногийн хугацаанд иргэд олон нийтийг сургалц зөвлөгөө мэдээлэлээр хангах юм. Нийслэл Улаанбаатар хотод бүртгэгдэж байгаа аюулт үзэгдэл ахын ослын нийт дуудлагын 80 орчим хувийг ахын гал төмөр эзэлдэг байна. Гол шалтгаан нь лааж хүдэн зуул тамих, үнс нурам ил задгай асгах, мөн цахилгаан ашиглалт угсралтын буруу тайвал ажиллагаа, пишин цуухны галалгааны аюулгүй байдлыг бүрэн хангаагүй буруу галалсан зэрэг нь ахын гал төмрийн голлох шалтгаан болдог байна. За иймээс өнөөдрөөс эхлэн онцгойхон нөлөөллийн аян өрнүүлж нийслэлийн 9 дүүргийн эрсдэлтэй хороодод төлхөө ажиллагаа хэллээ. Мөн одоо орон сууцнд бол одоо хогийн бүнкерт одоо бас хог шатах. Дэрэс нь одоо тагтан дээр тамхиа татаж бүрэн унтраалгүй хийснээр доотлын тактер учраас одоо орон сууцны гал гарах. Мөн одоо баллон, газ одоо ашиглаж дөрвийн дагуу одоо
ашиглаагүй улмаас одоо дэлбэрт үүсэх ингэж амнасаар ийм эрсдлүүд ахм остой тоолвол одоо хөлмөр аюулгүй байдлыг хангаагүй үйл ажиллагаа явуулсан учраас барилга болон одоо газар шорооны ажил одоо шоом холболт төр хийж хаад иргэд амнасаас алдах эрсдэл маш их байдаг учраас энэ эрсдлүүд улам батрыг зөвхөн ахын гал төмөр гэхээс илүү бас ахын остоос уурчлан сэрэл энэ чиглэлд нь төлхөө анхаарч аль болохоор одоо энэ болцшгүй одоо ослоос иргэдийг өрсөн зэрэг хэмжлүүлэх ийм зорилгоор л энэ юм болж байна. Нийслэлийн хэмжээнд 2023 он гарсаар 9-р сарын 14-ний өдрийн байдлаар 1500 удаагийн аюулт үзэгдэл ахын болон техникийн холбогдолтой ослын дуудлага бүртгэгдчихэ. Үүний дийлэнх нь боيو 74 орчим хувийг ахын гал төмөр, 26 хувийг эрен хай хаврах ажиллагааны дуудлага тус тус эзэлчихэ. Үзэгчтэнд дотоод мэдээ хүргэлээ. Хөтөлбөр сониуч шарх утсаар үргэлжлэнэ. Цаг хөтөлбөрийн сониуч шарууд зэргэж байна. Дуучин самандын жавхлан хэдхэн өнгийн өмнө үзэгч сонсогчдоос тоглолтоо хийвэл яах вэ хэмээн асууж байсан нь бодит ажил болжээ. Нилээдгүй олон фэнүүд нь тоглолтыг нь тисэн ядан хүлээж байгаа гэж сэтгэлдээ хуваалцсанаар тун удахгүй тоглолтын зар тарааж мэдхээр болсон гинэ. Боротой, хуртай, номтой, номын баяр үргэлжилсээр байна. Сквадрын талбайд багтахгүй шахуу болтлоо үргэлжснийг сониуч шаруудаас тольдлоо. Бидний нэрний эхэнд Монгол гэдэг зурга өсгөл байдаг. Аав ээжийн нэрний эхэнд Монгол гэдэг зурга өсгөл байдаг. Нэг хэсэг нийтийн дууны ханхүү дараа нь их хурлын эрхэм гишүүн байсан Самандын Жавхлан сайхан тоглолтоо хийвэл яахаар вэ гэж тандалтын санал асуулгыг олон нийтээс аваад амжсан. Олон жил дуу хоорыг нь сонсож яваа үзэгч сонсогч фэнүүд нь тунчиг дуртайя үзнэ гэдгээ илэрхийлжээ. Бараг 1500 орчим хүн тоглолт хийхийг нь дэмжиж байгаагаа илэрхийлснээр тоглолтын зарч хэдийнэ гарсан гэнэ. Цахим орчин санал асуулга аваад л энхүү бодит ажил болж тун удахгүй дулаахан намар тоглолт нь болох зар түгээд эхэлсэн гэнэ шүү. Үндэсний номын баяр 34-т удаага эхэллээ. Орсын утга зохиол судлаач, шүүмжлэгч Павел Басинский, халимгийн түүгч Захаров Басан, Орсын түүгч соёл судлаач Анна Испраса, Орсын зохиолт сурган хүмүүжүүлэгч Екатерина Барбаняга, Орсын улс төрийн триллер зохиолч Дмитрий Захаров, түүгч соёл судлаач Анна Испраса зэрэг 10 гаруй хүн зочин төв талбайд ирж зочлон номон дуртай уншигч олонтойгоо уулзж байгаа гинэ. Жилээс жилд өргөн дэлгэр болж байгаа номын баяр энэ жил бороо хорыг ажирахгүй өргөн болж байгааг сүхийн талбай дүүрэн хүмүүс гэрчлэх хизээ. Маргааш аргын тооллын 2023 оны 9-р сарын 17-ны Адиа гараг өдрийн наран 6 цаг 31 минутад мандан 19 цаг 2 минутад жаргана. Энэ өдөр морь нохоор жилтний аливаа өвөллийг хийхэд эрэг сайн, ил өдөр буян номын үйл эхлэх, дээсээс халамж хүсэх, лам хувраг болох, цэрэг цагдаагийн үйл хийх, гэр байшингийн суур тавихад сайн, харин золиг гаргах, сэтгэлд сэвтэй газар ошиход тохиромжгүй. Өдрийн сайн цаг нь үхэр луу, морь, хонь, нохой, хол газар явахаар зэгсэн бол баруун урд зүгт мөрөө гаргаж аян замаа даатгараа. Үс засуулах буюу ахуулахад тохиромжгүй гэж дорны зурхад буужээ. Хөтөлбөрийн турш хамт байсан үзэгч танд баярлалаа.